бүгднайрамд Солонгос улс зэрэг орнууд бол өвчл байгаа. Ялангуяа бүгднайрамд Солонгос улсад бол өвчл боломтлон гарч дөрвөн одоо хүн нэмэгдэж одоо нас барсан. За өвчллийн тоо бол бас нэлээд одоо нэмэгдэж байгаа юм байгаа. За ингээд Экватор одоо Татар гэсэн хоёр улс бол энэ өвчл бол шинээр ингээд бүртгэгдсэн. Та бүхэн мэдж байгаа дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас за эрсдлийн үнэлгээ хийж коронавирус халдвар буюу COVID-19-ийн одоо өндөр маш өндөр эрсдэлтэй гэж одоо ингэж үнэлсэн байгаа. Тэгэхээр өнөөдрийн байдлаар бол манай улсад бүх халдвар бол бүртгэгдээнгүй. А гэхдээ бид нэр 700 одоо 5 хүнийг бол ажиглалтанд авч 227 сэжигтэй тохиолдлыг бол одоо энэ лабораторийн шинжилгээ хийх, тандал судалгаа хийх ийм одоо арга хэмжээнүүдийг авсан байгаа. За ингээ өчигдрийн 24 цагаас мэдээлэл өгснөөс хойш бас эрүүл мэндийн яам дээр бол одоо ажлын хэсэг бол ажиллаж тодорхой бас одоо шийдвэрүүдийг гаргасан байгаа. Ингээд хийж байгаа арга хэмжээний хадлаар одоо ингээд төсөлж байгаа газрын дараа буян зэрэг авах гэдэл өгнө. За сайн байцгаана уу? Эдгээрээс хавтдаг нэмгэргийн мэдээ хүргэе. За сая дэлхийн нэгдсэн мэдээлэлүүд бол манай нарангэр дарга бол хэллээ. За ингээд өнгөрсөн 5 өдөр дэлхийн эрүүл мэндийн байгууллагын бүсийн за одоо сайдуудын цахим хурал бол болсон байгаа. За энэ цахим хурал дээр бол ер нь энэ дэлхийн эрүүл мэндийн байгууллагын шадар ерөнхий захирал хэлэхдээ энэ вирус бол одоо алтал бүрэн ер нь тодорхой болоогүй байна. Гэхдээ ер нь бол нилээд тодорхой юм чиглэлүүд бол бий болж байна. Энэ дэгдэлтүүд тийм нөхцөл байдал бас арай өөрчлөгдөөд гэр бүлийн дотор найз нөхдийн хүрээнд энэ халдвар тархах байдал бол үүсэж байна. Энэ бол энгийн байдлаас бол давсан ийм хүч чадал бол шаардаж байна гэсэн ийм мэдээллийг бол өгч байгаа. За энэ цахим хурал дээр манай эрүүл мэндийн сайд, Сарангэрэл сайд бас Монгол улс давч хэрэгжүүлж байгаа үйл ажиллагааныхаа талаар бол мэдээлэл хийсэн байгаа. Хятад улс, Малайз, Филиппин зэрэг улсууд бол мэдээлэл хийсэн. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өгч байгаа гол зөвлөмж бол ер нь нийт хүн ам чиглэсэн энэ зөв мэдээлэл бол хамгийн чухал байна. Мэдээллийн урсгал их зөв байх хэрэгтэй, зөв бодтой мэдээлэл байх хэрэгтэй. За сэтгэл зүйн энэ бэлтгэлийг их сайн хангаж байх ёстой юм. Нийгмийн нөөцийг дайчилж иргэдийн хариуцлага оролцоог их сайжруулах хэрэгтэй. Ойрын хавтлуудыг сайн илрүүлэх, мөн бас гэрт нь тусгаарлан өөрийгөө ажиглах энэ чиглэлээр одоо иргэдийг сургах. Иргэдэд л энэ бид ерөөсөө өөрөө сайн энэ зөвлөмжүүдийг хэрэгжүүлэх юм бол өөрийгөө хамгаалж чадна гэдэг энэ итгэл үнэмшлүүдийг бол бий болгох талаар бол зөвлөмж өгсөн байгаа. Мөн дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бол энэ коронавирус халдварын эсрэг энэ вакцины бол 10 эцэлж гарахад 12-оос 18 сарын хугацаа бол бидэнд шаардлагатай байна гэсэн ийм чиглэлийг өгч байгаа. За ер нь бол эмчилгээнд орж байгаа нэг өөрчлөлт бол ремдесивир гэдэг юм байгаа. За энэ эмийг ер нь бол бас эмнэл зүйн туршилтынд одоо шатвал бүрэн ингээд хийгдээд явж байна. За энэ бүгд найрамдах Солонгос улсын эрүүл мэндийн сайд бол энэ манай улс бол төрөвчлсөн онцлогуудыг хийж байгаа. Тэгээд тэр онцлогуураараа бол бас ингээд дэлхийн бусад орнуудад бол онцлогуураар бас хангах боломж бол бий гэсэн юм зүйлийг хэлсэн учраас бид бас энэ бүгд найрамдах Солонгос улсаас төрөвчлсөн онцлогуурыг авах тал дээр ингээд ажиллаж байна. За өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд бол сэжигтэй тохиолдол 16, ажиглалтанд бол 309 хүн байна. Бид ер нь 1 сарын 9-өөс хойш өнөөдрийг хүртэлх хугацаанд сая Нарангэрэл дарга бас хэлсэн 705 хүнийг ажиглалтанд авсан, 227 сэжигтэй тохиолдлыг бол тусгаарлан лабораторийн шинжилгээнүүдийг бол хийсэн. За энд бол мөн бас гадаадын зарим улс орны иргэдүүд байгаа гэдгийг бол хэлье. За яг одоогийн байдлаар халдвар төвчин судлалын үндэсний төвд ажиглалтанд 88 хүн, цэргийн төв эмнэлэгт 65 хүн, улсын 2 дугаар эмнэлэгт 9, асралт мэд эмнэлэгт 32, жаргалантын амны онцгой байдлын ерөнхий газрын совлэл дээр 41, за Баян уулгийн орхон, Сэлэнг, Хинти, Өвөр хангад, Орнод аймагуудад бусад тохиолдлууд нь ингээ байж байгаа гэдгийг бол хэлье. За улсын онцгой комиссийн хурал одоо 12 цагаас болох учраас бид бол энэ онцгой комиссийн хуралдаанд бол
Элтгээд ингээ байж гэн. За гэртээ өөрийгөө тусгаарлахад энэ тусгаарлан хянахад юун дээр илүү анхаарах ёстой вэ гэдэг мэдээллийг бол бид нэр тогтмол өгч байгаа. Ер нь бол гараа сайтрууга амныхаа маскыг буюу амны хаалтаа сайн хэрэгдлэх ёстой. А өөрийнхөө халууныг өдөрт бол 2-оос доошгүй удаа халуунаа үз хэрэгтэй. Гэртээ ямар нэгэн одоо гадны зочныг бол урихгүй байх. А дасгал хөдөлгөөний хийх халуун илчлэг сайтай хоол хүнсийг хэрглэж байх хэрэгтэй гэсэн энэ зөвлөмжүүдийг бол өгч байгаа. За бид ер нь бол тусгаарлах байрыг өшөө нэмэгдүүлэх чиглэлд бол ажиллаж байна. Нийлээд одоо хувийн хвшлийн эмнэлгүүд, төр хувийн хвшлийн совилэл, амралтын газрууд, мөн цаашлах юм бол одоо ихтэйд сургууль, коллеж, юуны мэрэгжлийн сургалт үйлдвэрийн төвийн дотор байрнуудын энэ боломжуудыг бол судалж ажиллаж байна. За энэс гадна эрүүл мэндийн байгууллагын бүх байгууллагуудад одоо энэ онцгой хяналтанд байдаг жирэмсэн эхчүүд, тав хүртэлх насны хүүхдүүд, хөгжлийн бэрхшээлтэй иргэн, арх хүч өвчтэй, хэвтрийн энэ өвчтнүүд одоо хяналтанд байдаг хүмүүсийнхаа мэдээллийг сайн авах, гар утсыг авах, тэдэнд байнга хэрэгэлдэг ийм хэрэгслийн бол бэлэн байлгах энэ чиглэлд нь бол анхаарч ажиллаж байгаа гэдгээ бол хэлээ. За ингээд төргөвчлсэн онцлогоодыг оруулж ирэх тал дээр бид нэр холбогдох улс орнууд бүгд найрамдах Солонгос улс, Оросын холбооны улс, бүгд найрамдах Хятад Арс улстуудтай ингээд хамтарч бол ингээд ажиллаж байна. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бол Сингапураар дамжаад Стамбулаар Туркийн Стамбулаар бол 3 сарын 4-ний өдөр 565 хил энэ хамгаалах хэрэгслийн хэрэгсэл болон бусад одоо энэ тосломжийн хэрэгс хандвийн одоо ийм эмэлгийн хэрэгслүүд бод орж ирнэ гэдгийг бас хэлье. Баярлалаа. За одоо халдварт өвчин судлалын төвд одоо тэгшээ тохиолдлуудын лабораторийн шинжилгээ ямар арга талаар ерөнхий захирал нэмэхөө мэдээлэл хийнэ. За сайн байцгаана уу та бүхэнд энэ өглөөний мэд хүргэе. За 2020 оны 2 сарын 28-нд хөсвөтөд тусгаарлагдсан 5 тохиолдлын шинжилгээнд коронавирус илрээгүй. 2020 оны 2 сарын 29-нд хөсвөтөд сэжигтэй тохиолдол 2, Сэлэнг аймагт 9, нийт 11 тохиолдлыг тусгаарлан тандал судалгаа шинжилгээ эмчийн үзлэг хийж байна. Яа баярлалаа. Тэгэхээр бид нар одоо бүгд найрамдах Солонгос улсад бол 594 тохиолдол шинээр бүртгэгдсэн байгаа. Энэ одоо 594 тохиолдлын 514 нь бол одоо Дээгүүр хотод ингэж бүртгэгдсэн байгаа. Тэгэхээр одоо нэг хүний одоо хариуцлагагүй үйл ажиллагаанаас болж өвчл одоо ямар их тархаж эрсдэл учирддаг одоо бас та бүхэн мэдж байгаа бах. Тэгэхээр бас манай улсууд гадаад дотоодоос аялж ирж байгаа хүмүүс эрүүл мэндийн яамны өгсөн одоо өөрийгөө тусгаарлах гэсэн одоо ийм зөвлөмжүүдийг хэрэгжүүлж ингээд ажиллах шаардлагатай байна. Ингээд та бүхний асуусан асуултанд одоо хариулъя. Хариу нь. Энд орж байгаа нэг өөрчлөлт бол ремдесивир гэдэг юм байгаа. За энэ нэмийг ер нь бол бас эмнэлэг зүйн туршилтын онцлогуудыг хийж байгаа. Тэгээд тэр онцлогоороо бол бас ингээд дэлхийн бусад орнуудад нар улсын хэмжээнд бол сэжигтэй тохиолдол 16, ажилтнд бол 300 хүн байна. За яг одоогийн байдлаар халдвар төвчин судлалын үндэсний төвд ажилтнд 88 хүн, цэргийн төвд ихтэй. За гэхдээ өөрийгөө тусгаарлахад энэ тусгаарлаа хянахад юу дээр илүү авах хэрэгтэй? А өөрийнхөө халууныг өдөрт бол 2-оос доошгүй удаа халуунаа үз хэрэгтэй. Гэхдээ эмнэлгүүд, төр хувийн хвшлийн совилэл, амралтын газрууд мөн нэгдэн бол анхаарч ажиллаж байгаа гэдгээ бол хэлээ. За ингээд төрөвчлсэн онцлогоодыг оруулж ирэх талбарын бүх байгууллагуудад одоо энэ онцгой хяналтанд байдаг жирэмсэн эхчүүд 565 хэвлийг хамгаалах хэрэгслийн хэрэгсэл болон бусад одоо энэ тасламжийн хэрэгс хандвийн одоо хийж байна. Яа байна. Тэгэхээр бид нар одоо